Энэндээ би ингэж нэг илүү дотоо бичлэг хийх гээд байна. Тэгсэн чи 10 хүмүүс хэрэгтэй байна. За. Оо! Гад энэ чи. Чи намайг ингэж танилцуулсан юм. За, энэ чи яг бичлэг хийж гин үү? Хийж байгаа. Хийж байгаа. Энэ хажуу байгаа энэ хүн бол амар сэвтэй импостер болсон баг. Амар сэвтэй импостер биш ээ. Сэвтэй. Импостер биш ээ. Тэр та нар таньж байгаа бол энэ өмнөх хитэн мишлгүүдэд нэг хитгэн удаар яриа үзүүлж исэн нэг тийм дом муутай юм. Сэнэн урт үстэй нэг юм байгаа. Тэгээд юу урт үстэй? Урт үсгүй шүү. Харин ч халдсан шүү. Яа болов? Тэгээд өмнөх хитэн Майнкрафтын эпизодоор орж ирж исэн. Сүлдэ маань байна. Сүлдэ маань байна. Тийм павжи чаа. Жи амаа би нэр амаа Тэгээ намангос тавсан шүү дээ. Not flash. Энийг бол not flash. Энэ өстөөг. Ой. Гэр таг онцлог. За коронавирусын үеэр тэгээ маск асаа зүгээр тагаад. Бас subscribe хийчихээ дараарай. Марч ирж үзлээ. Тэг. Намаа гүнд үзээ. Гүнд. Шууд шууд гурван за намайг явж ахсан юм яга ухсан бисэн тэг чи репорт тавьчихсан үгүй ин тийсэ ай чамаа гэж надад байж сонсөй тэг үгүй хари коммент ин хари яаж бара гор намайг орж ирж байгааг хараагүй хайн импостер нэ хайн гэж хофтим хоц байв. Ноо. За надаас бус нөгөө гоон дээ. Ай. За яра яра. За яра. Энэ ай шүү. Гэхдээ энэ амар бүр харагдаж хөхөөсөн. Энэ энэ энэ. Намаг орж явах газар ай. Юу юм бэ? Уу. Нэг нь импост нөгөө хоёр импостертэй шүү. Нөгөө импост нь айгүй хаа шүү. Тэр кримитүүдийн харах хэрэг би бол сайжруулсан байгаа. Тэрэнд нь баярлцгаа кримитүүд ээ. Арай импостерууд импостеруудын бүр юу ч харахгүй. Бас тэгээд алах алах нөгөө юу яадаг штеп. Оо би тий кул даун. Хэрэг нь би хугацааг нь бүр 40 минут төлөвлөсөн. 40 секунд. Өчтөр би. Баа бишлээ гэсэн үү. Чамаг зааж хаваа. Одоо би миний таск дууссан. Миний таск одоо дууссан. Яа нэ. Би нөгөө. Ба ангар юм. Сторейж дээр явж байна. Сторейж руу явж байна. Би ч нэг араас нь таск дууссан. Сторейж. Ай я я хатны. Үгүй ай шүү. За ай сэвтэ. Ай ай яг жоохон дутагаар юм. За энэ ай сэвтэ өө. Төрийн гацаачлаа. Шүү. Чи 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 чи. Жэри жэри. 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 Ой гринд дээр хойло зүгээр. Тэгээ гринд. Грин. Грин. Грин чи дээр. Ёо ямар Ойл хүн дөхсөн баха грин ингэ яачих вэ? Вуу! Грин өөр төр өгцөн. Хүлээж зүрчлээ ш. За за за. Ингээд манай амангусын эхний хэсэг дуслаа. За тэгээд дараагийн хэсэг төрүүлгээрэ. Чи юу? За бид нэм дахиад ирлээ. За за хойло цог суяа. Оо! Оо! За бидгээр репорт гэрэ. За please. Би репорт өгчих чадсан шүү. За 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 би сүрдүүлэл мээр байна. За. Чи намайг ирж суг суг гэхгүй юм бол. За not flash энд явчихна. Хэрэ. Хэрэ.
За, сайн хийсхийг орчгоорой чигш. Тэгээд энэ хэв түн байхгүй мөн. Хитүүлээ нэг импостер болсон дээр нэг жоохон халаа тачмаар байна. За, дахиж би биндээ харуулчихсан. За, чи өөрөө л ирж харсан дээ. За, энэ сайн. Чи ч өөрөө хүрээ төр гэдэг. За, энд нэг хүн явж исэн да. Би хааш яв. Оо, мангас яах. Ой, ой, ой. Би репорт тавьсан. За, энд нэг хүн явж исэн. Нот лашиг ал. Йоо. Репорт ёо. Аа. Наад чи угаасаа харагдахгүй. Джереми, Джериг бас нэлгчихсэн шүү дээ. Йоо, зөв юм гоё юм байна чи. Пинк. Пинк. Ой, цагаан гин. Өөрөө цамаа гацсан. Намайг орж байгаа өрөө рүү орохыг чаарсан шүү дээ. Тэр их надад л өгөхгүй л дээ. Ангар мангарт аагийн маагийн тим нэр орж ирэхгүй байна. Тиймээс сэдүүлээ жихэд харлаа. Чи ийм багарч. Пинк гинэ. Чи намайг алахгүй гэсэн би. Тэ. Чи мо намайг өөрөө репорт гэнэ сүрдүүлээ дээ шүү дээ. Одоо цөм пост хийх яах вэ? Яа тий би чамруулж хийх. За за одоо өстой жигкий цуг явцгаая. Оо skip гоё. Fuck. Fuck. За за за. Чи яа юм бүгий багт. За за 20 секунд. Импостер алах хугацаа бол ёртой 10 секунд. За чи манайха хийсэн хүнийг алаарай заяо. За би ямарыг нь алах юм. За хараач. Энэ хэрэг бас вентл чадмаар гоо наа. Not black. Black. Лака. За энэ шар ороод ирсэн. Айл yellow лака. Дуст. Эй! Амбаса. Папа, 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 папа. Дя. Ингээ бичлэгээ энэ хүрээд өндөрлөе. Йоо. Яава, энэ хүн ингээ бичлэг доосохгүй. За эхэлцгээе. Өөр хүн одоо орж ирж байгаа бол надад арчгаар. Наа, манай аа. Жохоо ихсгэлтэй. За за. Одоо өөр хүн ороод ирнэ харж байна. Тэр. Элвэж би. Зүгээр. Миний чи хугацаа гарья. 7 минут. За ам болцоо. За эхэлцгээе. Ер. Ер дүр яа. За. За. За яа гэх вэ? Хэрвээ импостер ямар байдгийг бол та нар мэдж байгаа. Манай сүлтөө бол бүр ингээл царай нь бол амар омолцоол явчихлаа. За би импостер гэж мэдчихлээ заяа. Ий бишээ. Мөн. Биш. Гайс коммент дээр сүлтөө сэвтгийг авчир. Сүлтөө сэвтгэс. Өгч чадна. Сэвтээ сүлтөө сэвтээ. Сэвтээ шүү сэвтээ. Би чи таск хийж үлчих уугай. Сэвтээ. Сүлтөө амар сэвтээ. Яа энэ бэ? Яа энэ даа? Аа яваад байна. Аа. За. За энд ястаа нэг өвөрөд химбэ? Химбэ? Ачаад байна. Спорт дараагүй. Симран гээд дарсан байгаа дээ. Гэхдээ чи хэлээс намайг дээш явахныг хараа өгдөө. Ой, на симран чи юу? Хажуутлын юу хэ? Хажуутлын зүүн жигүүрийн тийш орсон гэх юм. Эй, симран шүү. Төөхсөн. Би ми импостер. Капич. Би. За чи бодог харъя. Норат. Ми импостер. Өөртөө гэж хэдээ. Ичиг арай. Бэр. Одоо дараач дээр би заавал өөртөө үлээ. Хоёр импостер хэвэндэ. За гайс, сүлтэй сүвтэй гэвчээр. Чи шууд. Шууд үлээ. Яа гайс, сүлтэй сүвтэй. Брэмэр сүвтэй. Яг. Ой, босоо. Дугтаруу. Сэ үйд тацсан.
За, сүлдээ сүлдээ сүлдээ. Ой, вэ? Сүлдээ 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 сүлдээ. Сүлдээ сүлдээ. За, за бор гээд өгчё, өгчё за. За хит тэгж чадах уу? Батми пост хийгээ за. Бат өөр төгч. За борог чи юу гэдэг вүлээ? Хөөе. Чи наад үзэхгүй юм. За би өгч юу? За би өгч юу? За өгч. Наад руу чихээд байгаа юм бол өгцөн шүү. Харамсав. Бор вэт. Вэт. Бор вэт. Би угаасаа. Ани бастал гэж биш. Биш. Я за за сүлдээ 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 дараа тэр угаас сүлдээ болно. Хөөгдчихлээ шүү дээ. Би хөөгдчихлөө. Би тач гисэн. За за гайс дахиад эхэлчихье тэгээ дахиад уулзъя. Дуус хашаа. Дахиад эхэлхий тэгээ. Тхөө. За гайс бислэг эхэллээ. За би амгалан орно гэж хэлдэг. Кремит болох миний уян цараа. Би биш кремит чинь. Энэ мөн бүр ингээд тунгаж чиг хараад байгаа гэдэг. Би кремит биш пост. Аа! Хипэ! Ой, хипэ! Нийлгд болчлаа. Ой, яри хий юм бэ? Хэрвээ би хэлчихв сонирхолгүй болчих واخа. Хилчээч дээ. Вэ, тоглоом. Тогломороо л явагддаг. Чи хаана өгсөн юм? Би ч болохгүй. Цаваач. Үй, тик хоёр дээр, өв хоёр дээр. Ягааны чи олцсон юм уу? Үгүй би биш. What? Хин алсан илжээч. Гурван оронтой үтээ. My if. А? My will. Ти. Тэ нөгөө төний юм байж болов. Off. Яг уу. Харсаар үйдэж репорт дараагүй юу? А? Харсаар үйдэж репорт дараагүй юу? Юунд дэр чамаг алах уу? Ти. Байгу энэ улбар шар дараагүй бүр. Яг хажуугаар нь явчихад тараагүй. Гэт үл улбар шар. What? Алиса. Алиса. Гоё нас. Нэр нь гоё юм аа. Тэгээд миний нэг гомдтой юм байна. Би эглээ шууд өгчлээ. Дуусчлаа. Тогдоом дуусчлаа ёо. За. За дараачигаа эхлчихэд болъё доо. За за guys, энэ удаагийн бичлэг энэ үрээд өндөрлөө. Оо. Яава. За за guys, тэгээд энэ ганц тоглолтын дээр тоглолцоод тэгээд хөтөлөө. Энэ удаагийн бичлэг. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Тоглоом дуустал. Тэгээд хүлээвэл хүлээ. Бичлэгээ болоод subscribe дарчаад гарч ирнэ. Лайка дараарай. Тэгээд бичлэгийн дондор заяа. Сая бичлэг хийж ах хооронд. За, намайг Адоны мах тоо. Адоны мах цаа чигээр ялдаа. Үгүй ээ, би энийг тоглолцоход тэгээ гарна. За за кредит болчлаа гарлаа баяртай. За дараа онцгой түрүү. Subscribe, subscribe, subscribe. Хэлчихдэг байл. Бас лайк.